Баярлалаа. Нэхэмлийн булангаараа өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байна. Өнөөдрийнхөө нэхэмлийн булангаараа бид үзэгчдэд зориулаад гэрчтэй цор ганц бүтээлийг урлах тэр боломжийг нь олгох зөвмөл оролттой холбоотой нэгэн бүтээл урлахыг заах гэж байна. Өглөөний мэд хөргийн багшаа сайхан амарсан уу? Өглөөний мэд хөргий сайхан амарлаа. За яг одоо бидний урд байгаа энэ зөвмөл урлалыг маш олон үзэгчд маань олон дэлгэцийн бүтээлүүд дээр тэр дундаа уран сайхны кинонод дээрээс бас харж ирсэн байхаа. Европын Холливуудын олон кинонод дээр гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг бий болгох тэр дундаа одоо Крисмсийн баяр гэдэг юм уу гэр бүлэрээ цуглддаг баярууд дээр гэр бүлийн хүрээнд ашигладаг одоо энэ зүйлийг бол харж ирсэн байх гэж бодож байна. За яг энэ урлагийн талаар манай үзэгчдэд мэдээллийг өгөөд хоёлаа өнөөдрийнхөө хичээлэг оруулъя гэсэн. За зөвмөл урлал нь болохоор маш эртний урлал. За тэгээд энэ урлалаар хийсэн бүтээл одоо үе уламжлагдаж хэрэглэгддэг учраас нандин бэ. За энэ урлалыг олоо сүүлийн Монгол бол 20-од жилийн сошлоо илүү хүчтэй одоо хэрэглэж итгэж одоо хийж бүтээж байгаа. За энэ дээр яг өнөөдрийн дурчих зүйл бол лог кабин буюу одоо ингээд их эмэгцэгцтэй өрүүлж одоо үсгдэг энэ аргыг зааж өгнө. Тэгээд энэ аргыг ар хийсэн бүтээлээр одоо хийсэн энэ орны бүтээлхийг одоо хэдийн хэрэг хэмжээний даав хэрэгтэй болох талаар ингээд зөвлөгөө өгнө. За зөвмөл урлал дээр бас нэгэн онцлог нь бол заавал одоо тийм ийм гэхгүйгээр хамгийн сүүлд их замраагүй зөвмөл урлалын талаар бас ярьж байсан тийм тэр нь өөрөө ямар нэгэн загвар гэдэг юм уу хэлбэр дүрс хамаарахдахгүйгээр өөрийнхөө гарын дор байгаа бүхэл материалуудыг давны үүдсүүдийг ашиглаад хийжсэн. Тэгвэл яг өнөөдрийн энэ эмх цэгцтэй дөрвөлжин төгжээ гэж нэрлэгдэж байгаа энэ зөвмөл урлалын тухайд багш маань мэдээлэл өгвөл за яг ямар зааварчилгааны дагуу энийг хийх ёстой вэ? За юуны урд бол бидний одоо энд үзүүлж байгаа энэ зөвмлийн хувь хоёр өнгийн даавуу ашиглаж байгаа. Хар, тэгээ цагаан суртай хар ийм цэцэгтэй даавуу. За энд болохоор 2 м 25 хааш хашаага хэмжээтэй энэ дөрүлжин одоо бүтээлхийг тэгш өнцөгт бүтээлхийг хийхэд бол 8 м хагас даавуу орсон байгаа. За тэгэхээр энэ дээр болохоор хоёулаа ижил хэмжээтэй даавууг одоо нарийн тууз болгож бэлтээд тэгээд ойсон. Энд одоо үзүүлж байгаа энэ давнуудын хувьд бол ингээд олон төрлийн дав байгаа. Шар, хөх өнгөний суртай. Гэхдээ яг ингээд уусгалттай учраас энэ арай өвөрмөц өөр харагдчихэйн. Тэгээд энэ бүтээлээ яг энэ дөрүлжингээ бий болгосныхаа дараа олон төрлөөр үрж одоо хэлбэр дүрс гаргадаг. Энэ өөр зүгээр одоо аяах аргачлал нь хэлбэр хэрнээ өрөлтөөс шалтгаалаад маш олон одоо төрлийн хээг үүсгэж чаддаг юм онцгой техник байгаа юм. Одоо жишээлбэл энийг ингэж гаргахын тулд энд ингэж хэмжээнүүдийн хувьд харилцан адилгүй хэмжээнүүдийг гаргаад авах шиг харагдчихна л да. Яг бүгдээрээ квадрат гэвэл бас биш. Тэгээд ингэж харах юм бол зарим нь арай өргөн, нарийн, урт, богино гэдэг юм. Тэгш өнцгүүдийн хувьд бол харилцан хэмжээний хувьд харилцан адилгүй байх шиг байна, тийм. 6 см-ийн өргөнтөө нарийн туулснуудыг давгаараа давгаан гэж зүс бэлддэг. Тэгжээж нөгөө ойдлынхаа аюу бас нэг хэмжээтэй тооцож үзэж чинь гэсэн үг бахан тийм. За энэ давны энд болохоор юм нэг талдаа цайвар шаргал өнгөтэй холдоо бол юм ногоон өнгөтэй нөгөө талдаа одоо яг ингээ харах юм бол нэг шатлсан юм шиг тийм. За ийм төрсийг бий болгохын тулд мэдээж одоо тооцоолол болох тийм. За ногоон давны хувьд бол нэг 60 сая апсад давны хувьд одоо ингээ улаан их орж байгаа давны хувьд нэг мэтэр хэрэгтэй бэлдэх хэвээр. За тэгжээж ингээд нэг том орны бэлэг гарна гэсэн. За одоо яг энэ дөрвөлжин жишээлбэл хийхин тулд бидэнд юу хэрэг болж байгаа те? За давгаа одоо тооцож гаргасныхаа дараа бүгднийг одоо 6 см-ийн өргөнтөв нарийн урт хууз болгож бэлтэнэ. За тэгээд яг энэ дээр бол ойх дараалийнхан одоо бэлтцсэн байгаа. За эхэнд бол энэ хоёр ногоо энэ нэг хоёр гэж одоо энэ төрлийг ингээд бүгднийг дугаарлах. Эхний хоёр одоо энэ хоёр яг жижиг хаад шашаагаад 6 см-ийн дөрвөлжин байгаа гэхний голынх нь. За энийхээ нуруу ойоод за эснийхээ дараа гурав дахь буюу энэ дээдлийн одоо хэсгийг нь ойно. Яг энэ маягаар ингэж тойрог ойоод за энэ хэмжээг зөв хэмжээстэй болгож гаргадаг. Сая бол бас өнгөний уусалттай яг ингээд шат дэшээ өсөж байгаа юм шиг дүрслэлийг гаргаж ирсэн бол энд яг тэгш хэмтэй дөрвөлжин харуулж байна. За энэний хувьд
энэ ойх техник нь бол сая яг голд нь үсэн хоёр яг ижил хэмжээтэй квадрат байсан тий. А тэрийг нь дөрвөн хэсэг болгоод а яг энэ нөгөө гадна талынх нь хүрээг нь арай өвөрмөц өөр оо байдлаар ингэж хоёр давууг хооронд нь холбосноор энэ гадна талынх нь хүрээ давууг өөр оо тэ хэлбэрээр харагдуулж байгаа. Яг энэ хэлбэрээр хийсэн бүтээлэг ингээ голоосо юм хөрөн одоо энэ бараан суурьтаа давна ингээ хөндлөн болж харагддаг. Аа. А техник ойх аргачлал нь ерөнхийдөө одоо төстөг гэсэн. Ний хувьд болохоор бүр янз янзын давнууд байгаа. Нөгөө нэг зөөмөл орлын замраагүй даав гэдэг шиг тий. Гэхдээ яг ойж байгаа техник нь бас адилхан. Аа. Гэхдээ голынх нь одоо яг хэмжээс нь энэ одоо голынх нь хэмжээс нь арай жоохон том а тойрж байгаа энэ давнуудын хувьд арай жоохон нарийн туузын арай нарийнхнаар ингээд бэлтэж өгөөд тойрог хэлбэрээр болно. За энэ яг энэ ингээд өөрө томорхоор яг ийм төрслүүдтэй дөрүүлж байгаа квадратыг холбохоор бас ийм өрмөц дөрслийг энэ өөрөө өнгө давныхын өнгүүд нь үүсгэж өг. А ойх бэлтгэхэд бол яг нэг ойролцоогоо нэг 2 өдөр бэлтэн. Ойход бол яг нэг өдөр бүтэн суул нэг нүүр бол гарна. А хаваас нэр маш их цаг хугацаа зарцуулдаг. Хамх одоо энэ чиг. Бидний хувьд бол зөвхөн нүүрэн дүрсийг одоо бий болгох тухай яригдж байгаа. А хаваас гэдэг нь өөрөө бас нэг том тустай одоо техник гэдэг учраас дараагийн хичээлүүдэд энэ хавтаа энэ хэрэгцэн гэж бодож байгаа. А энийг зөвхөн ингээд орны бүтээлэг гэдэг юм уу өөрөөр одоо бас яаж ашиглаж болох вэ? А за хэмжээсээс шалтгаалаад за арай жоохон бага хэмжээд бол хүүхдийн үлгээ а тэгээд үр нарийн уртаар одоо хийж болох болно. Тэгвэл бодингийн одоо хөлсөөр тавьдаг одоо шалгалт дээр тавьдаг бүтээл. Аа тэгээд одоо өвдгэнд одоо даараас хийгээд байгаа одоо ахмад болгоно одоо хүмүүс зорхомос хүмүүс бас ингээд нарийн хүнжил ер нь энэ дээр бол олон зүйлс хийх боломжтой. Аа тэгээд гэрний уудны нүүр, цүнхний одоо нүүр одоо уртлын гой хэсгийг төгтөл хийх боломжтой. Ийм техник байна. Аа. За өнөөдөр бид дөрүлжин дүрсийг ашиглаад яаж дүмэл орлыг хийж болох вэ гэдгийг үзэгчтэй танилцууллаа. Ингийн тулд ихтэй та хэмжээсүүдийг маш сайн авах хэрэгтэй юм байна. Одоо хэмжээсүүдээ авахныхаа дараа ямар одоо даавуудыг ямар материалуудыг ашиглаад бас юунд зориултаар хийж байгаа вэ гэдгээс хамаарат харилцан адилгүй байдлаар хэмжээний үед хийх боломжтой байх нэ. Ингээд өнөө өглөө бидэнд дүмэл орлын нэгэн төрлийг зааж танилцуулсан багштай баярлалаа. Өдрийнх нь ажилд амжилт төсөө гэшаа. Баярлалаа. Өглөө хөтөлбөртэй хамт таснаар үзэгчд маань нэхмлийн болонгаар маш олон шин санаануудыг авахаас гадна дэлхийд дээр цаг ганц бүтээлэг урлах боломжтой байдаг. Энэ өглөө бид зөвмөл урлын нэгэн төрлийг онцлон хөргөлээ. Өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байна.